чинь сонгуулийн тухай хуулийн зарим заалт үнцөөл зөрсөн гэх мэдээлэл бас хэвлэлээр гарлаа. Үнэхээр үнцөөл зөрсөн асуудал байгаа мó? Эсвэл энэ тайлбарыг та юу гэж бодож байна? Тэгээ ерөөсөө 1922 оны үндсэл батлагдаад цэцэд маргаан хян шийдвэрлэх тухай хууль, за тэгээ ер нь манай энэ цэцийн үйл ажиллагаа зарчим шинжтэй ямар ч өөрчлөлт ороогүй. Өнгөрсөн удаад бол үндсэн үйлд өөрчлөлт орсон. За шүүхэн мэдлийн шинэ тгтлэр бол бус талаар зөвлөлтөд орсон. А гэхдээ үндсэн манай үндсэн хуулийн үзэл баримтлал бол тэр чигээр байгаа. А тэр энд бол нэгэнтээ батлагдсан бөгөөд тогтоосон актын хүчин чадлын тухай л ярьдаг. Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хууль зөрчсөн юм уу? Ерөнхийсэн үндсэн хууль зөрчсөн үү? Хууль улсын урлаас гарсан шийдвэр үндсэн хууль зөрчиж үү? Хууль улсын урлаан тогтоол үндсэн хууль зөрчиж үү гэдгийг л хяндаг. Гэрэс үндсэн үүрэг нэ. Хамгийн гол санаа яваад байгаа шүү дээ. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр ямар шийдвэр гаргаагүй вэ гэж тэт ерөөсө хяндаггүй. Ийм боломж ерөөсө байхгүй. А тэрнээс ийм хууль гаргасангүй ээ. Ийм тогтоол баталсангүй гэж их хурлыг одоо үндсүүл зөрчсөн эсэх гэж үйл ажиллагааг юм. Ийм кейс бол юу байгаагүй. Цэцгийн түүхэнд байгаагүй. Цаашдаа ч үнэн онлынхаа төвшөнд бол ямарч боломжгүй. Тэгэхээр аливаа нэг ямар нэг зүйл байвал энэ ч хууль зөрчсөн эсэх нь ярих гэдэг нь шүү дээ. Энэ хууль зөрчсөн юм уу гэдэг. А байхгүй байгаа нь хууль зөрчсөн байна гэж ярих хаалт ч утгагүй болчиход байгаа. Зарчим нь ерөөсөө болохгүй. Үндсэн хуулийн үзэл баримтлал ерөөсөө л нийцэхгүй байгаа зүйл. Одоо бүрэн эрхийг хэрэгжүүлж байгаа ерөнхийлөгчийг ерөнхийлөгчийн сонгуульд дэвших ирэхгүй гэдэг маргааныг бол үндсэн хуулийн цэцэд гаргаад байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн цэцийн цэцдээр оцсон маргааны асуудлыг тавьр нь юу гэж бодож байна? Гэхдээ одоо жишээлбэл ерөнхийлөгчийн тухай хуулинд энэ талаар нь дэвшиж болно гэж заасан байвал эн чинь буруу байна гэж гомдол гаргаж болж байгаа хгүй. Цэц үзээ зүг буруу дэвшин дэвшгүй гэж шийдэв. Ерөөсөө л энэ. А тэгмэд тусгаагүй байна. Энийг тусгаж өгөө гэж машин маргаан шийдвэрлэх ямар ч болцоогүй. Болцоод байгаа асуудал. Тэгээ би нэг зүйлийг бүр зориуд гайхаад байгаа. За Монгол Улсын өнөөгийн ерөнхийлөгч Халтмагийн Баттулга гэдэг хүнийг дэмждэг, дэмждэггүй нийгэм зөндөө олон хүмүүс байгаа. Тэгээд Монгол Улсын бүхэл бүтэн ерөнхийлөгчийн институцтай холбоотой асуудлыг авч үзэхдээ яагаад ганцхан Баттулга гэж үнтэй холбож яриад байгаа юм? Энэ чинь төрөнд нүчнүү хүн ажиллаж исэн институц. Дахиад Монгол төрийн тэрбүүнээр дахиад бидний цаашдаа үр хөөхөд бид нар сонгоод явах бүхэл бүтэн төрийн институц. А тэнгид зөвхөн өнөөдөр одоо тэр хин ерхийлэгч байгаа гэдгээс шалтгаалаад энэ институцыг нэг дураараа болно болохгүй гэд. А тэгэд хууль тогтоох эрх мэдэл нь гүйцэтгэх эрх мэдэл нь нийлж чад. Тэгэд ямар нэг байдлаар энэ зүгрэг улс төрийн юм акц хийдэг. Энэ явдал бол Галтмагийн Баттулга гэж хүний асуудал биш ээ. Ерхлэгчийн алба төр Монгол төр бол бүр тийм ээ. Энэ институц төрийнхэн удирдах явах үүдэг чи бүр юм. Тэгэхээр нэг юм болно болохгүй гэдэг асуудлыг хүнд тааруулж ярьдаг. Хүнд тааруулж ус төрждөг. Дээрээс нь бүр хамгийн доктортой байх хэрэгтэй цэцсэн хүртэл ингээд яахан мэддэгтэй байждаг. Парламентыг бол ойлгоно аргагүй шүү дээ. Тэнчэнэс чинь Монгол ардын нам арчилсан намаа сонгогч ус төрч хүмүүс байгаа. Гоё харагдах шүү дээ. Алтан гэрэл сонгодог бол тэр хүмүүс алтан гэрэл гоё харагдах шээ. Тэднийг ойлгоно. Эндэр дээр их гоё шудраг явсан ярина уу? Тэ? Ян зэнзэн хуулийн төсөөл болсон болоогүй юм айдна уу? Шоугаа энэ ойлгоно. Цэцгийг ойлгохгүй. Ерөөсөө энд чи ямар ч ус төржиж болохгүй. Үндсэн хуульгээд өгсөн тэр эрхэм зүйлэл манжих шээ. Тэр хэлээр нэвтрхэл юм бол таслан зогсоогоод хүчингү болж явах шээ хүмүүс. Одоо бүр ийм хууль батлаагүй зүг буруу юу гэсэн юм нээр хоёр толуулч нийгэм хуваагдцсан нөгөө цэцэн харцсан тэд нар гол дүрд орцсон сууж байгаа юм байхгүй шүү дээ. Тэгвэл парламентар яах юм? Маргааш би жишээлбэл цэцэдг бол гонол гаргая л да. Авилттай тэмцэх хуульд өнөөдөр төрийн өндөр албан тушаалд ажиллаж байгаа бүх хүнийг шалгая гэж энэ хурал оруулахгүй байгаа нь буруу гэхэр миний гомдлыг хянаж аваад энийг усыг оруулах хэрэгтэй юм гэж шийдэх юм бол Улсын их хурлын хууль тогтоох байгууллага шууд чиглэл өгдөг. Өөрсдөө хим хэмжээ тогтоодог байгууллага л ирэх хэдлэн. Шууд үйлчлэх хим хэмжээ. А цэцэс бол эрхцүү акт гарна. Хуульчсан томоохон акт гарна. Цэцийн дүгнэлт гардаг. Үндсэн бол зөрчсөн зөрчөө. Үндсэн бол зөрчсөн бол хүчингү болдог. Ийм л юм. Бос тими ус төрж байгааг ойлгож байна.
сайд нар гарч ирээд ингээд мэдээлэл хийж байгааг их хурлын гишүүд гараад мэдээлэл хийгээд янз янз яагч явуулж байгааг ойлгоч. Улс төр юм гэж бодож байна. Яагаад гэвэл парламентыг улс төрчд бүрдүүлдэг, засгийн газар улс төрч томилдог. Цэц тойроод ийм үйл явдал болж байгааг ойлгохгүй байна. Хуульч өнөөхөө цайг харамсаж байна. Тэгэхээр нийгэмд нэг юм эргэлзээтэй зүйл байгаад байна л да. Иргэдийн ойлгохгүй байгаа гэдэг ч юм уу. За, ерөнхийлөгчийн 6 жилийн хугацаатайгаар нэг удаа сонгогдно гэдэг. Энэ анх удаа явагдах гэж байгаа сонгуульд гэж тайлбарлаад байна. За, нөгөө хэсэг нь болохоор бас энийг арай өөр байдлаар нь тайлбарлаад байгаа шүү дээ. Хуульчид юу нэг юу үзэж байгаа. Өмнө нь бол энэ ерөөсөө мархаар зүйл биш юм. Яаж хийж байгаа л энэ ус төрч гээч, ус төржилт гээч юм бол энийг ингээл эрэхтэй эрэхгүй гэсэн юмруу л оруулчлаа л. Яг энэ судалгаа хийдэг тоглохтой энэ чиглэлийн судалгаа хийсэн туршлагатай хүмүүс голдод угаа байгаад байна. Би харамсаж байна. Хэдийгээр одоо би хуульч мэрэгчлээ ч гэсэн яг энэ үндсэн хуулийн эрх зүйн салбарт ингээд үгийн сонсох хөстөй сайн мэрэгчлэтнүүдийг ингээд бас ингээд өөр хуульч хүн боловч тэдний үгийг сонсомоор хандлаг нь хармаар. Тэгээд ингээд юг нь харахаар эн чинь ног нь мархаар юм биш штэ гэж. Гэхдээ тэгээд одоо энэ минийг ярих хэрэг. За, яах яах. Эн чи ерөөсө бид нар ингээл институцийн мөн чанарын тухай ингээл болон болохгүй гэдэг юм уу яриа хөөрэ гаргалах юм бол яванда эн чи ингээл засаг төр сулрахын л үндэс болдог. Уг нь бол яригдчихгүй сэдв. Ярихын ирээр л нээр нь тийм ч юм уу болчиход байгаа. Аа. Хоб байдэн шүү дээ. Ингээл нэг юм аюу айтайхан хүний нэг хүн ингээл хүмүүс ингээл муулаа л ахаар нээр ямар юм бол өрхөө эргэлцдэг шүү дээ. Тэр шиг ингээл зүв зүгээр хуулийн үед ямар ч асуудалгүй юмыг эрэхгүй гээл те. Донд нь байгаа үг хэсгийг салгаж тайлбарлаа. Нэг ялангуяа ус төржиж энэ рүү ингээ дайраад хар сүултээ энийг ярахаас аргагүй бол. А энийг яриад ирэхээр хоёр тал болно. Хоёр тал болоод ирэхээр хүмүүс ингээ өөрөө аль нь итгэхийг хүсэж чинь тэрэнд итгэхэд эхэлнэ. Гэтэл бидэнд чинь бас энэ хууль зүйн шинжлэх ухаан чи өөр юм гэсэн онолтой. Ойлгож байгаа, учрыг мэдж байгаа, таньж байгаа ийм хүмүүс зөндөө байхгүй. А юун дээр ер нь олонхан санал нэгдээд ийм үгээр энийг бол ярих хэрэггүй. Аа, асуудал хаана байна вэ гэхээр нэгэнт ярьдаг сэдв болгоцсон учраас энийг л яриад. Маргаан байхгүй энэ дэр ямар ч маргаан байхгүй. 4 жилийн хугацаагаар 2 удаа сонгогдсон ерхийлэгч гэдэг бол өөр ерхийлэгчийн тухай. 4 жилийн хугацаатайгаар 2 удаа сонгогдсон хүн гэдэг бол өөр хүний тухай. 4 жилийн хугацаатайгаар 1 удаа сонгогдоод дараагийнхаа сонгуульд нэр дэвшчих чагаа хүн гэдэг бол бас өөр хүн. Тэр байтугай 4 жилийн хугацаатаар сонгогдчихоо 6 жилийн хугацаатаа сонголт орох гэж байгаа гэдэг нь өөр ойлголт байгаа. Энэ болгоны шинж тэмдгүүдийг энэ тэндээс нь түүж явж баах юм цуглуулад болохгүй гэдэг дүгнэлт хийчихдэг. Эсвэл бүр үндсэн шинжлэх ухаанд баримтлах ёстой сур зарчмуудаа хайчгаад аль нэгийг нь барьж авчгаад болохгүй гэйлчдэг. Ийм байдаггүй. Энэ ч онолтой сургаалтай. Маш товчхон хэлэхэд жишг үйл жишгээ дагуулж шийддэг дэлхий дээр. Ийм ус орно зөндөө байна. Жишг бол жишгээ дагуул шийддэг. Аа. Эсвэл шууд тодорхой болгодог ихнээсээ. Гэхдээ яг тодорхой зааж өгье энэ асуудлыг гэхэд их хурлын чуулган дээр бид бямц цогт тухайн усын хурлын гишүүн бямц цогт өмдөө чанцсан нарыг хэлсүү протокол юм энэ дээр за ерхэлж тамийн газар ажиллаж байсан зандаа үг их бол дарга ярьсан юм нэр бүгд тодорхой байж гш. Гэхдээ энд нэх оруулаад ах шаардлагагүй маана. Харин энд ингээд оруулаад өгчих юм бол хууль хэрэглээний хувьд ойлгомжгүй байдал үүсгэхэд байна. Угаасаа л энэ дэр маргаан байхгүй юм чинь хаяад явъя л гэсэн байдаг. Гүр яаж ч маргаж олон онл ярьсан хууль тогтоогчдын анх яа тайлбарсан энэ логикийг дахаас аргагүй болдог. Хуулийн сургуулийн захаан уяатан мэднэ. Үндсэн хуулийн эрх зүйн хичээл дээр асуудлыг судалж үзээд маргаан бэтгэлцээтэй зүйл байх юм бол анх 1992 оны үндсэн хуулийг баталж хахад юу ярьж ирсэн бэ? Нэг л шүүдэг. Тухайн үеийн одоо их хурлын гишүүд юу ярьж ирсэн юм? Анх төсөл боловсруулагдаад ингээд явж хад ямар саналууд гарч ирсэн юм? Баг хурал дээр юу яригдж ирсэн гэдгийг хэрэг л ярьдаг. Өвгүй ядаж энэ төвшөндө буцаж очивол үсэхэд энд бол ямар нэг маргаан байхгүй шүү. Би зүгээр хуульч хүний хувьд биш, иргэн хүнийхээ хувьд ботход зүгээр өнөөгийн ерөнхийлөгчийг улс төрийн сонгуульд ааж хийж гад оруулахгүй л байх ийм сонирхол биш. Тэгээ би энэ хоёр хувь байр суурь илэрхийлээд байгаа тийм. Гэхдээ ягаад бүртгэлээс гасах гэдэг юм бэ? Тэмцээ эхлэх байхад. Тэгэж тэгэд байхгүй ингээд нэг юм тал талаас ингээд одоо юу гэдэг нэг сум аймагуудаас хүүхдүүд ирсэн. Тэр донд нэг хоёр гайгүй барилт хүүхд байж л дээ тий.
Тэгвэл өөр их нөхрийг төрүүлүүлэхийн тулд тэр нөхөө гайгүй хүүхдийг л яаж хийж байгааг хасчих гээд байгаа хэрэг. Чиний мандатны чинь одоо өсөг буруу байна гэдэг чи юм уу. Гэт яаж хийж байгааг тэнд хасаад авчвал өөр их нөхөд төрүүлэх гээд шүү дээ. Морин дээр яг адилхан. Авилга явьжгаад баригдсан шүү дээ манай. Тийм биз морины ком шүү дээ. Хүний морин ингээ мөнгөг асуулчдаг. Тэр өөр их нь төрүүлнэ. Дандаа ийм арга хэрэгж болохгүй шүү дээ. Ингээд зөвхөн л ялахын төлөө өөрсдөө өрсөлдөөнд ялахын төлөө өөрсдөө төрүүлэхийн төлөө батлуулах гэдэг хувь хүний асуудал биш. Энэ бол бүр тэгж ярих юм бол тогтолцооны асуудал. Нэг нам нь ялахын төлөө бусдыг ингээд ямар ч араар хамаагүй дэвсэлдэг. Өөрсдөө байгаа мөнгө төгрөг, эрх мэдэл, өргөн далайцтай одоо юу гэдэг хэвлэл мэдээлэл хэрэгсэл бүх юмар нөгөөтгөө ингээд дарджгаа дийлдэг. Ийм байж болохгүй шүү дээ. Бокс хүртэл дүрэн байдаг үстэ. Тийшээ нөшгөж болохгүй, тийшээ зөхөж чадах болохгүй гэд. Тэгвэл бүх дүрмийг зөрчиж байгаа нөгөөтгөө зөхөд унагчдаг. Өөрөөхөө мориг төрүүлүүлэхийн тулд мөнгө өгөөд хүний адуг хасуулдаг шиг баахан ярьж байгаа өршлөнд орох хүний хасдаг. Би нэг иргэн хүний хувьд ярьж байгаа шүү, хуульч хүний хувьд. Энэ хандлага, энэ муухай хандлага эргээд үндсэн хуулийн цэцтэй асуудал шийдэхэд хүртэл ингээд нөлөөлөд байна. Над нэг манай таньдаг ах хэлсэн, тэр мундаг үг над бодогдоод байна. Хүн болгон өөртөө тааруулж нэг нэг банд сугласаар байтал над Монгол улс чинь хууль гэдэг хашааг боллоо шүү гэж хэлсэн баг. Тэд бол аюугаа орж бодогдсон тэр. Нэр хүн болгол нийгэм тайлбарлаад нэг банд суулж авсаар байгаад бид хашааг боллоо. Хашааг бол яах юм? Гадны хүн орж ирнэ гэж үстэй. Бид нар хуульгүй бол яах юм? Бусдын тоглоом болно шүү. Нэг ялангуяа хоёр энэ аврах том орны хооронд хавчлагдсан бид нар нэг нэгнийгээ устдын өрсөлдөөн давж гарахын тулд хууль авдэл, үндсэн хууль авдэл, хим хэмжээ ямаа зөрчөөд институцүүдээ ингээд хооронд нь хагалтдуулаад хуваагаадах юм бол бид нар бусдын л ижил болно. Өнөөгийн маргаанд хин нэгэн дийлэх бол өнөөдөр тэр үндэд чухал асуудал байна. А цаашаа өр хөвгттэй хуультай улсаар үлдэх юм уу? Бид нар цаашаа хуультай байх юм уу? Эсвэл нэг хэсэг дандаа тийм бяртаг хүчтэй биднийг дарссан анги давхарга байх юм уу гэдэг. Энийг л хариулт одоо явчих.